I had a dream. In the dream I saw you, leading 10,000 horses to battle. Then you fell from your horse and died, and were buried in your grassland between two mountains. Then you were gone. Now, I'm coming to find you. Өрийн сэчин мэрэгэнд тооцсон хүн гой сонсготон хаданд сийсэн хана нэжүргас уу биш ээ. Миний сүнэс хаданд байхгүй. Эцсийн амсхаган хурааж явах тэрэл чагт ингэний ноосонд шингээ. Тэр одоо болтол хадгалагдаж байна. Манийхэн түүнийг хадгалан дахсаар л байгаа. Гэхдээ одоо хинч түүний уг чанарыг таньхаас өнгөрсөн. Тэнд би байхгүй. Сайн байна. Та миний мөр сүдрийг олж харсан байна. Энэ хутгыг хар. Би энд адууган усалдаг байсан. Гэхдээ өнөөдөр биш, харин тэр үе. Төөх ертөнцийн тоосонд дарагддаг. Хурч дийлшгүй юмны төлөө хүч хөссөн шахаж байна да. Гүйчихгүй гэж байдаг. Одоо болно. Алхаган жогсон. Харин чихэн тавина. Чанга. Бид нүүдэлчин. Бид малчин эцэг тэнгэрийн ивэл дор их дэлхийн хайрыг түшиж амьдэрдэг. Одоо хайртай боруунаас урдж гэртэн ор. Бетэнд гэргэж байхгүй. Дээшин харвал тэнгэр миний гэр. Тэний жалхувал тал миний гэр. Бид сэтгэл тэнүүн чээж ханагар байдгийн учир энэ билээ. Халуун дулаан ноосор бүхнийг бүтээдэг. Дөгмхөн тавилгатай, тансаг эдэнтэй. Энэ дарамт маань ихэн. Та чигээ жоогл. Эрүүл чирэгд тустай шүү.
харта. Би энд байна. Би энэ шороо болгонд шингэж байна. Би эсгэрч байгаа салхинд нь шингэж байна. Та айх хэрэггүй. Гэхдээ та олж харахгүй шүү. Ийм л байна та. Манай ихнийг сонс. Хаа очихон тэндээс асуу. Хэрэггүй. Жия тавлан нийлхүүхээс л хойш. Жам жаман хөөвөл дээр да. I saw you, leading 10,000 horses to battle. I saw you, who journeyed to the grassland, who lived and died in the grassland, who came back to the grassland and waited in vain, who watched over the grassland and brooded and longed in the grassland and finally went away to find out the time. And now, the grassland is lonesome for its heroes.